сонирхлын зөрчилтэй үйл гэж тооцогддог үйл аа. Ялангуяа одоо энэ сууж байгаа их хурлын гишүүд өөрсдөө сонгох дүрмээ шийддэг. Бас дээр нь сонгуульд оролцох бусад одоо нам эвслүүд, бусад нэр дэвшгэр горилж байгаа хүмүүсийн асуудлыг хөндөттөг ирэх ашигын. Дээр нь бүр том утгаараа хэлвэл Монгол улсын нийт иргэдийн ирэх ашиг, сонгогчдын ирэх ашигыг хөндөттөг ийм хууль аа. Тийм учраас олон янзын үзэл бодол гарнаа. Намын бүлгийн одоо сонирхол ашиг одоо ашиг сонирхол зарчим гэж байвал байна. Гэхдээ их хурлын гишүүний ашиг сонирхол зарчим гэж бас байна. Иргэдийн одоо ашиг сонирхол зарчим гэж байна. Энэ болгон ил тод яригдана энэ хуулиар. Нийгмийн бүлгүүдийн асуудал хөндөгдөж, төлөөллийн асуудал хөндөгдөж. Тэгэхээр ардс нийгэмд бол сонирхлын зөрчлийг бол үгүйсгэдэггүй байхгүй. Сонирхлын зөрчлийг ил тод байлгаж зохицуулах арга механизм байгаадаа л ардчлал оршин тогтнодог. Ярилцсан хилэлцээ гэсэн утгатай энэ одоо талбар бол парламент, парле гэдэг чинь бол ярилцах хилэлцэх гэсэн франц үг шүү дээ одоо хамгийн үгийн утга. Тэгэхээр сонгуулийн үйл ярьж ийн гэдэг бол засгийн бүх ард түмний мэдлэлтэй байхтай холбоотой асуудлыг ярьж байгаа учраас олон янзын санал гарна. Намын бодлого гэж байна, гишүүний өөрийнх нь бодол гэж байна, иргэний байр суурь гэж байна. За энэ талаас бид ярилцах байхаа, ярилцах ч ёстой юм. Ер нь бол энэ бол их олон заалтууд бас байна. Найруулгын талаас анхаарат хуучин бол энэ сонгуулийн үйлэн дээр ч маш их удаан нэлээд нухацтай ярьж исэн шүү дээ. Энэ чинь өөрөө олон сонирхол мөргөлдөн. Тэгэхээр хэн нэг хүн тийм архаад юм уу янз бүрийн юм яриад байх шаардлагагүй. Эндэл одоо өөртөө олнохороо саналаа өгөөл явчихна. Тэгэл тэр нь төрийн бодлого. За би энд нэг юм хэлэх гэж байгаа юм нь гендерийн эрхтгэгч байдлын тухай хууль гэж 12 жилийн өмнө гарсан. Энэ үйлдэл дээр Монголын төрийн бодлого гэж гарсан. Үеийн ерөнхий сайд нар гендер үндэсний хорооны дарга болсон. За 21 оны 3 сарын 25-нд 77-р зохимжаар бодлогын зөвлөлийг ингээд байгуулсан юм байна лээ. За энэ зөвлөлт нь одоо их хурлын эмгтэй гишүүд, ерөнхийлөгч, засгийн газрын эмгтэй, их хурлын дарга, ерөнхий сайдын зөвлөхүүдгээд эдний хажууд ерөнхий сайд ерөнхийлөгчийн хажууд ажилладаг зөвлөхүүдээс гадна улс төрийн улсын бүр судалтай намуудын төлөөлөл орсон юм байх юм байна. Сая 9 сарын 16-нд өнгөрсөн оны 16-нд зөвлөлийн анх дахь уралдааныг Монгол улсын сайд хэрэглэх газрын дарга амуус баясгалын тэргүүлдэ оролцоод уралдаанаараа энэ сонгуулийн хуулиндх одоо квотын асуудал, намын тухай хуулийн үзэл баримтлал, дотоод ардчлал, гендерийн асуудал санхүүжилтгээд энэ болгон дээр дэмжлэг үзүүлэх юм лобби бүлэг байгуулах талаар болоод энэ уралдаанд эргэцсэн юм байна. За ингээ энэ уралдаанд оролцсон улсуудын гишүүд одоо дэмжиж хагаад намайг одоо байхын зүйтэй юм байна. 13 жилийн өмнө энэ асуудал ярьж исэн юм байна гэд ингээ яг их ажилтаач гисэн энэ ажлыг итгээд одоо надад энэ ажлыг одоо итгээд ингээд одоо санал болгосон байна. За ингээд манай улс бол гендерийн эрхтгэгч байдлын үзүүлэлтээр одоо энэ явж байгаа юмар бол дэлхийд бол хойгуур жагсаж байгаа юм байна. Одоо 145 орноос 70 дугаарт одоо гендерийн ялгаатай байдлаар эрх мэдэл үзүүлэлтээр 113 дугаарт орж байна. За Азтаа бол одоо бид нэр Монгол улс 17.1% байгаа нэгэн Азтаа хүртэл ус нутгтаа бол доогуур орж байна. Тэгэхээр юу хэлэх гэж байгаа нь бүлэг байгуулж байгаагаа бол мэдэгдээд эмэгтэй гишүүд орж байна. За зарим эрэгтэй гишүүд орж байгаа. Зандаштай дараа мэдээж сонсох байх. Ийм бүлэг одоо байгуулж байгаа маань энэ урд нь бол мөн хот гишүү ахалж ирсэн юм байна. Тэгээ энийг одоо таа бүхэндээ бас мэдэгдийа. Тэгээд энэ сонгуулийн үйл гэдэг бол хэдэн их хурлын гишүүд тойрсон, тулах тойрсон асуудал эсвэл 2-3 намын одоо хувийн асуудал бол биш. Монголын ард түмний ясны зүйл илэрхийлж байгаа. Тэр тундаа гендерийн асуудал бол ганц эмэгтэйчүүдийн асуудал биш. 10 жилийн дараа бол эрэгтэйчүүдийн асуудал болох ийм магадaltaй юм байна лээ. Судалгаа тооцоогоор харахаар. Тэгээ мянганы хөгжлийн зорилго гэдгийг өргөжлүүлээ тогтвортой хөгжлийн зорилтыг нүүх төвшүүлсэн энэ дотор багтж байгаа ийм асуудал байгаа юм байна лээ шүү гэж хэлээд одоо энд байж байгаа Монгол заагшуд өгүүлж дууслаа.